Сайн байцгаана уу? Би Житур автогийн К Чундан байна. Яг одоо би мэрэгжлийн бартаа замын тест хийдэг талбай дээр ирчээд байна. Тун удахгүй худалдаанд гарах гэж байгаа G700 машинаа туршиж үзэхээр ирсэн юм. Та эндээс G700 машины талаар нэлээд сайн ойлголт авах байхаа. Яг энэ машиныг бүтээх гэж бид 7 жил ажилласан. Яг энэ загварын төлөө л Житур брэнд бий болсон гэж хэлж болно. Хаазаар тултал гიშгвэл асар богино хугацаанд хурд авдаг. Хүчин чадал нь шууд бодитоогоор мэдрэгдэнэ. Дөрвөн дугуй хөтлөх систем нь цахилгаан бөгөөд ухаалаг, шаардлагатай үед хүч гаргаж, хэрэгтэй үед айдуу байдаг. Ямагт тохирсон үйлдэлийг нь гүйцэтгэдэг. Ховл нүхт харуул өөрийгөө өндөрлөн CDC системтэй хийн амарч ийн Марта замыг үйл ажиллана. Урд болон хойд тэнхлэхийн дифференциал цоочлагчтай бас төвийн дифференциал цоочлагчтай учраас энэ машинд явахгүй газар гэж үгүй. Хийн амаржийн машиныг үргэсэн байх үед урд тулах өнцөг нь 40.3 градус, хойд тулах өнцөг нь 32.3 градус болдог. Хоёр тэнхлэхийн хооронд тулах өнцөг нь 28.2 градус. Энэ тоонууд бол бодиттой үзүүлэлт. Гэхдээ ердөө эхэлнэ. Жинхэнэ нээлт манд биднийг Дубайд хүлээж байна. G700 дэлхийд дахныг шуугуулахад бэлэн боллоо. Монгол хүнд шинэ машин. Сайн Моторс.